тодруулж хэлэхэд бол за Монгол ардын нам чи ер нь social democratic гэж одоо нийгмийн ардчилсан нам гэж яриад байгаа. Нийгмийн ардчил гэж нийтээрээ нийгмээрээ хилцээ зөвшөлтсөй нэгдсэн ойлголтод хүрэл гэсэн уг нь намын байгаа штэ. Социал демократ гэдэг ойлголт. Тэгэхээр аливаа нэг энэ цалин хөлс энэ төсөвтэй асуудлыг орж ирэхэд энэ төсвөөс болж хохирох магадaltaй. Эсвэл төсвөөс болж одоо үр дүнгийн хүртэх магадaltaй улсуудтайгаа хилцэж хилцээр байгуулж орж ирэх явдал шүү. Энэ бол та нар тэр нэг хэдэн одоо ажилчин юм уус эсвэл янз бүрийн хүмүүс харж үзээд байгаа явдал биш. Хуулинд байгаа зүйл шүү. Тэгээд энэ 20% нэмья гэдгээ салбарын одоо улсуудтайгаа зөвлөлдөж, зөвшөлдсөж, хилцэж орж ирсэн гэдэг энгийг би одоо баталгаажуулж авлаа. Хоёрдугаар хөдөлмөрийн салбар дундын хамтын хилцээр бол За Ганбатар гэж 1 минут. Тэгэхээр салбар дундын хамтын хилцээрээр 34.12 цааж байгаа шүү дээ. Тариф, цалин өсөхний асуудлыг орцсон байгаа. Таван асуудал байгаа. Норматив, хөдөлмөрийн норм, норматив гэдэг. Энэ асуудал дээр 720 гээд 700 сая төгрөг суулгасан гэж байгаа. Энэ одоо гомн том ажил да. 700 сая төгрөг ч одоо хаанаа ч өрөхгүй. Тэгэхээр хангалттай төсөвтэй салбар дундын цалин хөлсний хөдөлмөр эрхлэлтийн нөхцөл хөдөлмөрийн зохион байгуулалтын норм нормативын ямар ч маргаан гарахгүй гэж би ойлголоо. Энэ асуудлыг хангалттай төсөв батлагдсан учраас бид зохион байгуулалтын хийнэ гэж ойлголоо. 2022 онд ийм үр дүн гарна. Ингээд хөдөлмөрийн хуулийн хэрэгжилтийн талаар би тодруулж асуучлаа.